цаа хөгтөдөө флоп юу гэсэн үү? Шал. Тэмэц. А флоор болохоор юу гэж? Шал. Newspaper. А? Санин. Remember гэж юу гэж? Санагдчихлаа. А тэр бүгдээр ингэ нийлүүлэхээр юу гэж? Шал санин санагдчихлаа гэж байна шүү. Тэмэц. Зөв. За чи өндөр хурдны интернеттэй ноутбукээр дэрч байгаа гэж. Яамаа? Өндөр хурдны интернеттэй ноутбук. Наад чи амархан орчуулдаг нэг юм. PC юм аа. Жим байл. 8 брендинг 8 төрлийн зөөврийн компьютер. G-Mobile-ийн 399-чи өндөр хурдны интернет модемын хамтаар PC Mall-ийн 33 салбраас сард өртөө 30 мянган төгрөг төлөд аваарай. Зөөврийн компьютер интернеттэй бол төгс хэрэглээ. G-Mobile PC Mall.